Дэд боловсролын менежмент нийтийн хамсан онлайн хичээлийг сонгон суралцаж буй та бүхэнд баярлалаа. Энэхүү 7 хоногийн сэдэв бол бэлтгэл сургуулийн засаглал юм. Өнгөрсөн хугацаанд Монгол Улсын ихтэйд боловсролын байгууллага их сургуулиуд нь сургалтанд суурилсан үйл ажиллагааг бүлхүү явуулж ирсэн. Эндээс судалгааны үйл ажиллагаа хоцрогдлоо яваа. Гэтэл өнөөдөр сургалтанд суурилсан үйл ажиллагаа нэгэнтээ хойноо хоцорч их сургууль бол судалгаа инновац дэвшилтэт технологи бүтээх замаар нийгэм эдийн засаг өр өгөөжтэй өшүүрэг болж ажиллах шаардлага тулгарлаа. Өнгөрсөн жилүүдэд Монгол улсын ихтэй сургуулиуд нь сургалтанд суурилсан үйл ажиллагааг түлхүү явуулж Монгол улсад шаарлагтай инженер боловсон хүчнийг түлхүү бэлдсэн юм. Харин өнөөдөр ихтэй сургуулиуд нь дан ганц хүний нөөц билдэ зогсохгүйгээр цаашид судалгаа инновац бүтээх замаар шин мэдлэг, шин технологиг бий болгож, мэдлэг суурилсан нийгмийн бүтээх үндсэн шаардлага бидний өмнө тулгарч байна. Дээд боловсролын салбарын чанар, үр өгөөжийг нэмэгдүүлэх хамгийн чухал хүчин зүйл бол сайн засаглалын тухай ойлголт юм. Сайн засаглалын ойлголт нь 1990-ад оноос Дэлхийн банк анх авч хэрэгжүүлсэн бөгөөд 2000 оноос авлигалтаа тэнцэх түүний хариуцлагын асуудлаар олон улсын байгууллагууд хэрэгжилж иржээ. Энэ 7 хоногийн сэдвээр бид сайн засаглал болон ихтэй сургуулиудын засаглалын асуудлыг хөндөн авч үзэх болно. Эдгээрийн тулгуур зарчмууд буюу академик эрх чөлөө, хариуцлага, доктортой байдал, санхүүгийн эрх чөлөө, эрх үүргийн хуваарлалт зэрэг олон хүчин зүйлийг цогцоор нь авч хэлцүүлнэ.